За, үзэгчид ээ, мэдээж одоо Хятад улсад сүүлийн үед одоо энэ шинэ эрчим хүчний машинууд, одоо энэ батарейгаар гүйдэг ажилладаг машинуудыг одоо маш өргөн хэрэглэдэг болсон. Гэхдээ одоо энэ шинэ эрчим хүчний одоо батарейгаар аялдаг машинуудыг цэнэглэх асуудал гарч ирнэ. За, энэнийг шийдвэрлэхэд, тийм ээ, хотын одоо төвд байрлах ч юм уу, аль эсвэл одоо шинэ хорооллууд бол цэнэглэх тусгай одоо тийм цэнэглэх газар байдаг. Гэхдээ одоо хотоос нэлээд зайтай ч юм уу, тийм ээ, эсвэл одоо хуучин тийм хороолол хотхонууд байдаг. Энэ газруудаар одоо энэ шинэ энергийн батарейгаар ажилладаг одоо машинуудыг авсан хүмүүст тусгай зориултын ийм одоо нүүдэл маягийн ийм power bank одоо ийм юмыг зохиосон байна. Энэ бол их дөхөм болсон байна амьдралд. Яагаад гэхээр хэн ч гэсэн хаа ч гэсэн зөвхөн гар утсан дээр одоо app-ыг суулгаад захиалахад одоо энэ нүүдэл маягийн энэ power bank бол ирээд танайг одоо машиныг олоод шууд одоо цэнэглээд явчих одоо ийм чадамжтай болсон байна. Иймээс одоо хотын хаана эсвэл та хаана одоо энэ шинэ энергийн машин ашиглаж байсан ч одоо хамаагүй хэзээ ч хаа ч одоо цэнэглэх ийм боломжтой болсон юм байна. Innovation S компанийн энэхүү нүүдэл power bank нь одоохонд Шанхай дахь Суран компанид нэгэнт ашиглаж байгаа юм байна.